Эрт дээр үеэс л засаг төрн аливаа нийгмийн амин чухал хэсэг байлаа. Нийгмийн хэм хэмжээг тогтоож түүнийг сахин хангуул хүүрэг бүхий хүмүүсийн нэгдлийг төр гэж бид бүхэн ойлгодог. 1863 онд Америкийн нэгдсэн улсын ерөнхийлөгч Абрахам Линкольн өөрийн хэлсэн үгэнд ардчлал гэдэг нь ард түмний төлөө ард түмнээс байгуулсан ард түмний төр гэж тодорхойлсон юм. Ард түмэн дагаж мөрдөхгүй бол хууль дүрм гэж байхын хэрэг байна уу? Хууль дүрм журмаа үл хайхран дагахгүй бол аливаа нийгэм оршин тогтнож чадах уу? Тэгвэл дэлхийн гол ордууд ард түмэн даган мөрдөх үндсэн хуультай байхаас гадна түүнийг дагсан бусад хуулиар нийгмийн хөгжлийг зохицуулдаг байх юм. 1787 онд батлагдсан үндсэн хуулийн дагуу Америкийн нэгдсэн улсын холбооны улс болж анхлан байсан 13 мужи улс дээр 19-20 дугаар зууны туршид шинээр 37 мужи улс нэмэгдсэн тул тус улс хойд Америкийн ихэнхийг эзэлсэн томоохон гүрэн болон өргөжжээ. 1861-ээс 1865 онд дэгдсэн иргэний дайн болон 1930-аад оны эдийн засгийн хямралын үеийн Америкийн нэгдсэн улсын түүхийн хамгийн эгзэгтэй үе хэмээн үздэг байна. Дэлхийн 2 дугаар дайнд байгуулсан ялалт болон 1991 онд өндөрлсөн хүйтэн дайнаас хойш Америкийн нэгдсэн улс нь дэлхийн хамгийн хүчирхэг гүрний статусаа хадгалсан байна. Ардчилсан улс орнуудын төрийн байгуулалтын бүтэц загвар нэлээд олон янз байдаг. Үүнээс хамгийн түгээмэл хэрэглэж байгаа нь ерөнхийлөгчийн болон парламентын засаглал юм. Саяхан EBI хүрээлэнгийн залуу судлаачдын групп Америкийн нэгдсэн улсад айлчилж тэдний төрийн байгуулалтын бүтэц болон засаглалын хэв загвартай танилцсан ба Америкийн нэгдсэн улсын ерөнхийлөгчийн 47 дахь удаагийн сонгуулийг судлаад ирсэн билээ. Энэ тухай та бүхэнд хүрэхэд бэлэн болоод. Америкийн нэгдсэн улсын үндсэн хуулиар төр засгийн эрх мэдлийг үндсэн 3 хэсэгт хуваасан байна. 1-дүгээрт Америкийн нэгдсэн улсын ерөнхийлөгчөөр төлөөлүүлсэн гүйцэтгэх засаглал. 2-т Конгрессоор төлөөлүүлсэн хууль тогтоох байгууллага. 3-т дээд шүүхээр төлөөлүүлсэн шүүх эрх мэдэл. Энэ дагуу төрийн эрх мэдэл нь Конгресс, ерөнхийлөгч, дээд шүүх гэсэн 3 хэсэгт хуваагддаг байна. Төрийн эрх мэдлийг ингэж тараан байршуулсан нь Америкийн нэгдсэн улсын иргэд эрх мэдлийг нэг гарт бус харин харилцсан хяналт эрх тэгш оролцоог төлөөлөн олгохыг илүүд үзжээ. Ерөнхийлөгч Конгрессоос баталсан аливаа хуульд хориг тавих, хууль гаргахыг шаардах, нөгөө талаас Конгресс ерөнхийлөгчийн үйл ажиллагаанд нөлөөлөх, хэлбэржүүлэх хөтөлбөр төслүүдийг санал болгох, түүнд шаардагдах төсөв санхүүг батлах, мөн татах бүрэн эрхтэй. Америкийн нэгдсэн улсын төрийн энэ бүтцийг ерөнхийлөгчийн бүгд найрамдах улс гэж үзэж байна. Ийм төрийн удирдлагын хэлбэр Орос, Мексик гэх мэт оронд өнөөдөр хэрэгжиж байна. Америкийн нэгдсэн улс нь холбооны улс бөгөөд 50 мужи улс болон Колумбийн тойрогоос бүрддэг. Нийслэл хот Вашингтон 638.5 мянган хүн оршин суудаг. Америкийн нэгдсэн улсын хамгийн том хот нь Нью-Йорк бөгөөд дүүргийн хамт 9 сая гаруй хүн оршин суудаг. Америкийн нэгдсэн улсын ерөнхийлөгч нь төрийн болон засгийн газрын тэргүү. Ерөнхийлөгч болон дэд ерөнхийлөгчийг мужи улс болгоноос шууд сонгогдсон сонгогчдын саналаар 4 жилийн хугацаагаар сонгоно. Ерөнхийлөгч нь Америкийн нэгдсэн улсад төрсэн 35 нас хүрсэн иргэн байх ёстой. Америкийн нэгдсэн улсын засгийн газар буюу кабинетийг ерөнхийлөгч томилж, сенат батлах бөгөөд сайд нар төрийн нарийн бичгийн дарга нь Конгрессийн өмнө хариуцлага хүлээх албагүй байдаг байна. Хууль тогтоох байгууллага Конгресс нь 2 танхимаас бүрдэнэ. Дээд танхим сенат нь 6 жилийн хугацаагаар мужи улс бүрээс 2 гишүүн сонгогдсон 100 гишүүнтэй бөгөөд 2 жил тутам эдгээрийн 3/1 нь дахин сонгуульд ордог. Доод танхим болох төлөөлөгчдийн танхимд сонгогдох гишүүдийн тоо тухайн мужи улсын хүн амын тооноос хамаарагдаад одоогийн байдлаар 435 суудалтай байна. 1787 онд батлагдсан Америкийн нэгдсэн улсын үндсэн хууль нь өнөөдрийг хүртэл хүчин төгөлдөр төдийгүй хамгийн урт настай хууль гэдгээрээ онцлог юм. Үүндээ Америкчуудын дэлхийн улс төмнүүдэд оруулсан хувь нэмрийн цөмийг улс орнуудад үндсэн хууль буюу эцэг хууль байх ёстой юм гэдгийг ойлгуулж чадсан оршин гэж хэлж болохоор байна.
Үндсэн хууль нь Америкийн нэгдсэн улсын төрийн тогтолцоог биегжүүлж, Америкийн ард түмний эрх хэрэгчлөөг тунхагсан юм. Үндсэн хуулийн үзэл санаанд бусад зарлиг, тогтоол, шийдвэрүүд төгс хариулт өгч байхыг шаарддаг. Үндсэн хуулийн үзэл санаа хэрхэн хэрэгжиж байгаад мөн иргэд хяналтад тавьж ажилдаг хэлбэр Америкийн нэгдсэн улсад нэгэнт бүрэлдэн бий болсныг бид бүхэн харж болохоор байна. Volunteers from both campaigns. All of our electors. One Florida, so he gets 42. System so that every state has some say. Yeah. Fewer, yeah. Fewer. They don't have as many people at the polling place. They've got. How the American people control the government? Well, Charlottesville is a wonderful place to ask that question because Thomas Jefferson was from Charlottesville and he had very strong views about how the American people have to control our government and how the government should not be too strong and that the people should always be able to change it if they're not happy. So, from the level of cities like mine, we have relatively short terms. We have 4 years, and then if they're not happy, they elect someone else. I think what you'll find is that the American political system has adopted what I call American consumerism, and American consumerism is very brand conscious. So the American political party has logos, it has banners, it has bumper stickers, it has campaign slogans, but it's not unlike the kind of clothing that you wear. For example, an athletic clothing for Nike swoosh. The kinds of things that people want to do is they want to affiliate themselves with a brand, and that's the brand whether they're consuming a product or whether they're consuming an ideology in politics. Remember that when you're trying to sell a product, what you want to do is you want to know the person who is clearly not going to buy your product. Remember, you don't want to try to sell something. If I'm trying to sell something that's made out of milk to somebody who doesn't buy milk, I'm not going to succeed. No matter how much I try to convince you, I'm not going to succeed, because if you don't like milk, you're not going to buy milk. In the same way, if I'm going to try to find out who is likely to vote, if I already know you're going to vote Republican, I don't need to spend time with you. If I already know you're going to vote Democrat, I don't need to spend time with you. But if you're in that middle piece, which is what we call the undecided, that's where we're going to try to focus all of our time and attention. Because the people who are on either side, either right or left, either of those sides don't matter when it comes to the sales and the marketing of a campaign. Because they already believe. What people are campaigns built for, the system is built for, is to try to get that last 2% or 3% or 4% that move from one side to the other. And that's really what the entirety of a campaign is about. It's not about appealing to the base, because the base is already there. It's not about appealing to the ideology, because the ideology is already formed. But it's about moving those 2% or the 3% in very subtle ways, and that's where all of the money is spent. That's where all of the campaigns are spent. That's where all of the advertising is targeted. Well, if you go back into the 1970s and 1980s, it was very common during the Carter campaign with Reagan, for example, to see very large billboards on the side of the road. Very big, very important. As a matter of fact, in the campaigns in the late 70s and the Reagan campaign in 1980, John Anderson, who was an independent, was very famous for having very large billboards, very large signs. But there are two things that you need to know about the signs in terms of political campaigns. First, there are a lot of rules and ordinances that limit both where you can put a sign, and even down to election laws, there are distances between particular voting locations, for example, where you legally cannot place any signs. So on the one hand, there are a lot of rules governing where signs can go,
And the other side of it is that the signs actually have been shown not to be overly effective. It's very difficult to get a message on a sign. It's very difficult to get somebody to think about a sign. It is something where you can find maybe a particular bias expressed in a sign, but even that is not going to change the minds of voters. So what we see in the US is that you need much more targeted advertising. You need much more targeted campaign awareness. And signs themselves are basically to encourage you to know and to tell your neighbors and to tell your friends that you have a particular view. And even that is targeted for social media. Америкийн нэгдсэн улс нь дэлхийн хамгийн том технологийн хувьд хөгжсөн хүчирхэг эдийн засагтай бөгөөд нэг хүнд үндэсний нийт бүтээгдэхүүн нь 37,600 Америк доллар. Тус улсын зах зээл эдийн засгийн тогтолцооны дагуу хувийн бизнес даван гайлах үүрэгтэй бөгөөд холбооны болон төрийн байгууллагууд шаардлагатай бараа үйлчилгээг эдгээр хувийн үйлдвэрлэгчдээс худалдан авдаг системтэй үйлчилж байна. EBI хүрээлэнгийн энэ удаагийн нэвтрүүлэг Америкийн нэгдсэн улсын Вашингтон хотоос үргэлжилж байна. Тэгэхээр манайд болдог улсын их хурл, орон нутаг, түүнээс гадна ерөнхийлөгчийн сонгуул мөн энэ одоо улс оронд болдог. Гэхдээ ялгаатай тал нь бол Америкийн нэгдсэн улс бол жил болгон сонгуультай байдаг. Энэ захирагчийн хотын захирагчийн сонгуул явагдана, мужийн захирагчийн сонгуул явагдана, энд төлөөлөгчдийн тангимын сонгуул явагдана, ерөнхийлөгчийн сонгуул явагдана. Тэгэхээр бид нар хүрээлэнгийнхээ хамт олноос ер нь эрхчлөөт орны, эрхчлөөт ард түмэн улс төрийн сонгуулийн кампанид ажилд хэрхэн оролцдог, ямар хүнийг сонгодог, юу өөрийн одоо үнэт зүйлээ гэж үздэг талаар бид хүндээ ярилцах болно. Сонгуулийн дүн гарсны дараа хэсэг бүлэг хүмүүс сувларч шудраг ус сонгуул хэмээн уймэн гарах нь үгүй. Харин оронд нь дэмжсэн төлөөлөгчөө гарч ирэхийг хүлээж сувлардаг. Тэд сонгуулийн шудраг системд ингэж итгэдэг бөгөөд энэ нь Америкчуудыг нэгтгэж чадсан юм. Ер нь Америкчууд бол энэ сонгуульд хандах хандлага бол жилээс жилд өсөн нэмэгдэж байгаа юм байна л да. Хуучин бол бас тийм их идэвхтэй байдал бол харагддаггүй байсан юм байна. Тэгээ одоо бол харин харьцангуй өндөр болсон. Яг тэгвэл ерөөсөө татварын асуудал, эрүүл мэндийн асуудал, за халамжийн асуудал, үндэсний аюулгүй байдлын асуудал бүх хүн одоо яг өөрийн асуудал болж хуургаж чадсан ийм одоо ард түмэн байна. Тийм учраас сонгуульд хандах хандлага бол бас их өндөр болсон. Хоёрдугаар сонгуулийн одоо энэ кампанид ажиллах үеэр нөгөө эргэцүүлэн бодох чадвар айгүй сайн. Манай монголчуудыг бодвол ер нь бол тэр тал нь бол илүү давмга харагдж байна л да. Тэгээд өгчээсэн амлалт гүйцэтгэж исэн гүйцэтгэлийг нь бол сануулгатай их сайн байдаг ийм нэг шин чанар бол харагдаад байна. 2008 оны 7 дугаар сарын 1-ний үйл явдал нь Монголын сонгуулиуд хэрхэн явагдаж байна? Монголын ардчлалын цаашдын жишээ хандлагад сонгуулийн үйл явц хэрхэн нөлөөлөх вэ? Сонгуулийг хэрхэн ардчлалын хэм хэмжээ ёс зүйтэй явуулах вэ гэх мэт олон асуултыг эргэн харахад хүргэж байгаамаа. Сонгуулийн үйл явцыг судлах нь нэгэн зэрэг улс төрийн намуудын төлөвшөл, хэвлэл мэдээллийн байгууллага, олон нийтийн улс төрийн боловсрол, иргэний соёл зэрэг аливаа улсын ардчлалын гол үзүүлэлтүүдийг тогтоох боломжийг олгодог тул судалгааны болон практикийн ихээхэн ач холбогдолтой. Тэгэхээр ер нь бол Америк Монгол хүн хоёрын нөгөө төсөөтэй шин чанарын судалгаан дээр байдаг байхгүй юу? Хоёулаа их бие даасан, хараат ус байхыг айгүй хүсдэг. Гэтэл яг энэ бие даасан бодлого, тэр бие даасан байдлаа бол хамгийн их хадгаж чадж байгаа нь бол үнэхээр одоо яалтж явахгүй Америкчууд болчиход байгаа. Яг тэгвэл эрх хэрэгчлөөгөө өөрийн эрх хэрэгчлөөгөө хүндэтгэж байгаа бол бусдын эрх хэрэгчлөөгөө хүндэтгдэг ийм орчинд одоо 250 гаруй жил бид нар амьдарч штэ. Бид нар бол ардчил хөгжөөд ерөөсөй 20 жил болж байгаа. Түүгээрээ бас жоохон ялгаатай байгаа. Энд бол тэр сонгуулийн саналыг худалдаж авах юм уу, эсвэл одоо шудраг бус үйлдэл гаргах, эсвэл одоо нэр дэвшигч худлаа ярих гэдэр бол хамгийн одоо сонгуулийн кампанид ажлыг одоо 100% нураах ийм эрсдэл өндөртэй байдаг. Тийм учраас сонгуул өгч байгаа сонгогчид тэр үзэл бодолтой худалдадаггүй. Нэр дэвшигч бол тийм одоо хандлагыг гаргадаг. Хэрвээ ийм хандлага айл талаас нь гарах юм бол өөрийгөө одоо их ичгүүртэй байдалд орлоо гэж үздэг.
ийм ард түмэн өөрийнх нь одоо энэ том гүрний өөрийнх нь нэг ураа итгэл үнэмшил гэж байдаг штэ бид бурханд итгэдэг гэж. Тэгэхээр тангараг өргөхтэй ч хүртэл одоо бүгд одоо бурханы нэрийн өмнөд бол тангараг өргөдөг болсоо тахгүй. Тийм учраас тэр одоо нөгөө шүтэн биширж байгаа зүйлийнхээ өмнө асар том буруу үйлдэл гаргаж байгаадаа бол эмгэн чаддаг, гимшиж чаддаг ийм ард түмэн байгаа. Тийм учраас манай монголчуудтай нэг ялгаатай тал нь бол тэр үзэл баримталтаа тууштай байгаа. Гэхдээ бас энэ 250 жил 20 жилийн одоо ардчлалын түүхийн ялгаа бол бас энэ он тооллоороо бас их ялгаатай байна л да. Сонгуулиар олонхын санал авч парламентэд олон хуулж засгийн газраа бүрдүүлсэн нам сонгуулийнхаа хугацаанд төрийн бодлогыг дангаараа явуулах бололцоотой байдаг нь олонхын ардчлалын онцлог шинжүүлээ. Энэ шинжээрээ Европын ардчлал Америкийн нэгдсэн улсынхаас ялгаагүй. Монгол улс төрийн нам байгуулагдсан цагаас хойш эдүүгээ хүртэлх 90 жилийг туулсан билээ. Энэ бол улс төрийн нам жинхэнэ утгаараа улс төрийн системийн бүрэлдэхүүн болж иргэдийн улс төрийн санаа бодлыг илэрхийлэх, нэгтгэх, хэрэгжүүлэх механизмуудыг гажуудуулалгүйгээр улс төрийн систем эрүүл төлөвшөх хангалттай хугацаа. Айл бүрт асуудал байдаг нэгэн адил улс орнуудын өмнө шийдвэрлэх ёстой асуудал гэж байдаг. Төрийн үүрэг бол нийгэмд нийтлэг хэрэгждэг шийдвэрүүдийг гаргах, нийгмийн нөөцийг зохистой байрлахад оршдог. Америкийн нэгдсэн улсын сонгогчид сонголтондоо бодитоор ханддаг. Нэр дэвшигчдээс мөнгө олохыг хүсдэггүй, хэрэгжих мөрийн хөтөлбөр хийж чадах хүнийг хардаг байна. Шарлотт хотын одоо тойргийн хороо руу бид нар орж ирж байна. Тэгээд дотроо 9 эсгийн хороотой одоо нөгөө урьдчил санал өгөх үйл ажиллагаа явж байна. Гэхдээ одоо энэ 20 хоногийн дараа болох сонгуулийн 9 эсгийн хороонд очих бүх одоо саналын хуудсууд энд ирсэн байж байгаа юм байна. Бүгдээрээ цоочтой лацтай. За энэ дээдүүлэх нь бол дандаа лацтай машинууд байна. Манай энэ офис бол энэ Америкийн нэгдсэн улсад бараг байхгүй ийм хамгаалалттай, хатуу хяналттай ийм офис гэж энэ бүсгүй маань одоо бахархаж хэлж байна л да. And I would like to ask again. And when somebody speaks, Ер нь Америкийн ард түмэн тэр тусмаа залуучууд ихтгэл үнэмшилтэй асар үнэнч байдаг юм байна. Тийм ч учраас энэ Америкийн нэгдсэн улсад тэр сайн дурын ажилтнууд, сайн дурын ухуулагч нар гэдэг бол өндөр түвшинд төгссөн байдаг юм байна. Өөрийнхөө ихтгэл үнэмшлийг бол хизээч мөнгөөр одоо худалдадаггүй байна гэдгийг бид бас эндээс олж харлаа гэж бодож байна. Хамгийн сүүлд яг энэ судалгааг ардчилсан манай захиалаар хүүхдийн мөнгөг олох уу үгүй юу гэдэг дээр судалгаа хийсэн байгаа. Тэгэхээр одоо л манайхан судалгааны үр дүн ойлгож эхэлж байгаа. Харамсалтай нь өмнө нь засаг барьж ирсэн нам бол бүх шийдвэрийг иргэдийн санаа бодлолтой тулгуурлаж гаргадаг байсан. Манай социологийн судалгаа, улс төрийн сонгуулийн судалгаа захиалдаг байсан хүмүүс маань бол хөвчлэн ирээдүнгийг хардаг байснаас энэ бол чанарын судалгаа гэдэг юм л да. Одоо Обамагийн хэлсэн үг иргэдэд яаж хүрж гэн те? Иргэд ямар хариултыг хүсэж байсан? Энэ хариулт асуултанд ямар хүмүүс үзэл бодолтой, ямар байр суурьтай байгаа вэ гэдэг чинь бол чанарын судалгаа байхгүй. Сонголт хүний эрхийн хамгийн нэг чухал хүндэх ёстой асуудал бол сонгогдох эрх байдаг. Мэдээлэл гэдэг бол одоо энэ сонгуулийн кампанид ажиллаж хамгийн том үүргийг
одоо гүйцэтгэж байгаа. Цэвэр технологи гэдэг бол маш шударгаар өрсөлдөж эхэлж байгаа. Яг нэг асуултын өмнө чин шударгаар өөрөө хариулаад түүнийгээ одоо давж гарч түүнийгээ биелүүлэх асуудал. Тэгэхээр Америкийн одоо сонгуулийн манай сонгуулийг одоо ялгах онцлог бол Америкийн ард түмэн бол асуудал бүрийг өөрийн асуудал гэж үздэг. Иргэд яг өөрсдөө одоо нэр дэвшиж байгаа мэт үүнд оролцдог байна. Яг гэвэл татварын асуудал, эрүүл мэндийн асуудал, өрх гэрийн одоо орлогын асуудал, жижиг бизнесийн асуудал, нөгөөтэйгөр бас оюутны одоо төлбөрийн асуудал, эсвэл ажил олгох хөдөлмөр эрхлэлтийн асуудал. Хэрвээ би энэ асуудал хаан хандах юм бол энэ асуудал хизээч шийдэгдэхгүй гэдгийг ойлгодог ийм ард түмэн болчиход байна. Тэгээд дээр нь хэрвээ би сонгосон бол хариуцлага нэгдэг. Хэний одоо хөтөлбөрийг дэмжин яг тэр бодлого хэрэгждэг гэдэг утгаараа бол хүн болгон энэ сонгуульд бол хариуцлагатай ханддаг байна. Улс төр бол өөрийн чинь амьдралыг ансуур шийдэд байгаа байхгүй. Та одоо нүүдэлч амьдралтайгаа байх уу эсвэл одоо соёлцсон одоо фермерийн аж ахуйтай болох уу гэдэг чинь тун удахгүй малчтын одоо сонирхдаг сэдв болох гэдэг шүү дээ. Тэгэхээр одоо жоохон амьдрал нь жоохон хол байгаа, өөрт нь хол сонсогдож байгаа улсууд бол энэ шударгаасны үнэт зүйлийг бол мэдрэхэд баг. Харин одоо хотцсон соёлцсон газар бол иргэд мэдж байна. You know, the democracy in Mongolia very young, only 22 years old. So we have challenges to face from day to day. But we really would like to develop real democracy within the country. So what is important to improve our democracy as you advise us? Well, I think that my country has been blessed with a constitution that ensures that people are free, make their own decisions, and that the government is limited. And, you know, we don't call ourselves a democracy, we call ourselves a republic because it's representative government, and we are very concerned that as government becomes too big and too powerful, it erodes the spirit of our people to work hard, to take chances on investing in business. So for your young democracy, one thing I would strongly urge is that you be sure that your government be restrained, that it not become so big that it makes it hard for the individual to survive and prosper. Эрх ашигын төлөө, сайн сайхан өөрчлөлтийн төлөө, шударгасны төлөө сонгогчид саналаа өгдөг болохыг Америкчуудаас харлаа гэдгээ судлаач би нуухгүй нэ. Эрх ашигын төлөө, сайн сайхан өөрчлөлтийн төлөө, шударгасны төлөө сонгогчид саналаа өгдөг болохыг Америкчуудаас дэлхий харж байна. Ингээд Америкийн нэгдсэн улсын төрийн тогтолцоо ба засаглалын хэв загвар гэсэн нэвтрүүлгээ өндөрлж байна.